За, өдрийн мэнд манайхаан. Энэ нэг шингэн уух талаар бас сайн ярилцах хэрэгтэй байна. Ер нь манай монголчууд их тийм шингэн бага уух юм. Тэгэхээр ер нь монголчууд ч одоо юм хуурай цаг агаартай газар, цаг ууртай газар одоо арьс нь хуурайшаа, бордоо байдаг гэсэн тийм бол байхгүй шүү дээ. Ерөнхийдөө шингэн бага уугаад. Өглөө нэг цайн дээрээ нэг аяга цай уувал ууна. Тэгээд өдрийн хоолон дээрээ нэг юм уувал ууна. Өдөрт нэг бараг л нэг дөрвөн аяга ч юм уу те. Энэ бол болохгүй шүү. Шингэн дутахаар чи аргагүй тэгээд одоо арьс хуурайшина, борлоно тий. Тэгэхээр яах вэ гэхээр жишээ нь хүн чинь арьсаар одоо уушгиараа гэх чинь өдөрт хагас литр шингэн алдчихдаг юм. Тэгээ дээрээс нь арьсаараа бас шингэн алдна. Арьс чинь амьсгална. А тэгээ өдөржингөө хөдлөн барина, тийм үү? Тэгэхээр чи одоо хэр их шингэн дор хаяж хэрэгтэй вэ? А тэрнээс чинь нэмээд өшөө шингэн хадгалах хэрэгтэй. Тэрийгээ шээс ялгаж суулгах хэрэгтэй. Тэгэхээр чи өдөртөө ууж байгаа дөрвөн аяга цай чинь үндсэндээ зөвхөн уушиг болоод арьсаар гараад дуусчих шин. Өшөө таны биед чинь шингэн хэрэгтэй. Тэгэхээр дор хаяж 1.5-аас 2 литр шингэн ер нь өдөртөө заавал ууж. Тэгэхээр чи арьс чинь толийно, цагаарна, зөөлрөнө. За тэгээ биений чинь үе мөчнүүд чинь одоо машинаар ярих юм бол тослогоогоо авна, тослогдоно. Угаасаа хүний бие болон дэлхийн өөрийнх нь 70% нь ус шүү дээ. Ус бол бүхний үндэс. Шингэн юмаа сайн ууцгаая. За, хоёрдугаарт энэ за ярих юм зөндөө л байна да. За, жишээ нь одоо юу гэдгийг хүүхдүүдийг эсвэл хүмүүсийг хараад байхад энэ найз нөхдөө ч гэдэг юм уу, ингээд таньдаг мэддэг хүмүүсээс эсвэл гадуур дотуур хөдөө гадаа аял зугаалж ах ч гэдэг юм уу. Шүдээ их сонин угаах юм. Одоо зарим нэг нь зөвхөн өглөө угаах юм. За яг хэрв залхуураад зөвхөн өглөө шүдээ угаамаар байх санагдах юм бол өглөө биш, оройдоо угааж. Унтахынхаа өмнө шүдээ угаачих юм бол яах нь вэ? Тэр чинь шөнөжингөө шүд чинь хорхой идэхгүй. Элдв одоо үнэр танар хуримтлуулах ялзамг үүсэхгүй. Тэгэхээр өдөрт нэг удаа угаахаар бол оройн унтахаас өмнө угаа. За, хоёр удаа угаах юм бол мэдээж өглөө орой хоёр угаа. Гурван удаа угаах юм бол өдөр цайны цагаар аль болох оогүйгээр угаа. Хоол идсэнийхээ дараа. А дандаа оо хэрэглээд авах юм бол энэ чинь хэлээр чинь дамжаад бас энэ судсан чинь тэр ooны чинь бодисууд нөлөөлнө шүү. Хэдий оо гэм хоргоо гээд одоо амандаа бид нар үйлдвэрлэж хэрэглэж байгаа ч гэсэн заримдаа оогоо бас оогүйгээр угаах нь зөв шүү. За тэгээ болж өгвөл чинь би болохоор өглөө босоод эхлээд оогүйгээр шүдээ угаачаад хэлнийхээ өнгөрийг арилгачаад өглөөнийхөө цайг уусныхаа дараа идсэнийхээ дараа харин дахиад угаачдаг. Тэгээ мэдээж хэрэг өдөр оогүйгээр хоол идсэнийхээ дараа угаана. Орой бол бүр илүү сайн угаана. Тэгээ орой сайн угаачихсан байхад өглөө жишээ нам амнаас юм үнэртэнэ гэсэн ойлголт байхгүй шүү дээ. За тийм байна.